Байна уу? Аа, байна, сайн байна уу? Алтангэрэл гэж хүн мөн үү? Хэн бэ? За, сайн байна уу? Орой залгаж байгаад уучлаарай. Улаанбаатар хотоос FM радио долгионоос холбогдож байгаа. Тий, баярын мэндчилгээ дамжуулахаар холболт хийх гээд тань руу бас залгаад байсан юм аа. За. За, утсаа барьж байгаад мэндчилгээ сонсох боломжтой байна уу? Аа, боломжтой байна уу? За, өнөөдөр бас баярын өдөр, бөх барилцсан гэсэн, та барилцсан уу? Аа, өнөөдөр ажилтай байгаа, чадсангүй. Аа, ажил ихтэй байсан уу, тий? За, ямар ч байсан орчин цагийн зэвсэгт хүчин өөс чөгдсөний түүхэд 100 жилийн 104 жилийн баярын мэндийг хүргээд Завхан аймгийн Цагаан чулуут сумын ерөнхий боловсролын сургуулийн нийт хамт олонны зүгээс танд баярын мэндчилгээ илгээж байна. За, баярлалаа. За, тэгэхээр утсаа барьж байгаад мэндчилгээг та хүлээн аван сонсоорой. Бүтээнэ гэсэн нэгэн хүслээрээ бүхий л амьдралаа гэрэлтүүлж байгаарай. Болгоно гэсэн гэгэн сэтгэлээрээ босгон өндөр амжилт руу дандаа тэмүүлж байгаарай. Аз жаргал, эрүүл энх, хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Хатуу хорвоогийн нум нь байг та. Халамжит бүсгүйнхээ хайр нь байг ээ. Энхрийн үсрийнхээ бахархал нь байг. Энэ улсынхаа эзэн байг ээ эрхэн та гэж баярын мэндчилгээг сэтгэлийн үгстэй хамтатгаад сайхан дууны хамтаар илгээсэн байна. Тэгэхээр Алтангэрэл маань утсаа барьж байгаад мэндчилгээг сонсоорой. Аа, сонсож байна. За, баярлалаа. Хоёулаа Жавхлант минь гэсэн сайхан дууг хамтдаа хүлээн аван сонсоод эргээд уулзъя. Энгэр зөөлөн ээждээ өрнө байж, эрсхэн хатуу аавдаа бахархал нь байг ээ. Эндүү андуу хагацалд нулимс нь байж, эгэл энэ Монголынхоо түшиг нь байг. Бүсрүүлт бүслүүрт энэ ертөнцийн ухаарлал нь байг. Бүргэдүүлэг халилт зориг нь байг. Бүдэрч болсон үрсийнхээ аав нь байж, бүтэн энэ Монголынхоо сүр нь байг ээ та гэд. Энэхүү мэндчилгээг цэргийн баярын мэндийг хүргээд Завхан аймгийн Цагаан чулуут сумын ерөнхий боловсролын сургуулийн нийт хамт олноос илгээж байна. Гэд бүгд хүн хамтдаа мэндчилгээгээ хүлээн аван сонсоцгооё үргэлжлүүлэн. Эх орныхоо энхийн харуул, эрхэмсэг бүсгүйн итгэлт хань, эр гэр үрсийнхээ хайртай аав, амьдралд хуурагшгүй ноён нуруу, айл гэрийнхээ сүлд хийморь, андгай тангарагтаа үнэрч үнэнч эр хүн танд баярын мэндийг хүргье хэмээн Алтангэрэлд зориулан энэхүү мэндчилгээг ханых нь хамт олонны зүгээс илгээснийг бид бүхэн хамтдаа хүлээн сонссон бол мэндчилгээнийхээ эзэнтэй дахиад холболтыг үүсгэж байна. Байна уу? Байна. За. Энэ үдэш танд зориулагдсан баярын мэндчилгээ сэтгэлийн үгстэй хамтатгаад ийнхүү хүрлээ. Мэндчилгээ хэрхэн санагдав танд? Баярлалаа. За. Хамт олонд хандаж юу гэж хэлмээр байна? Ерөнхийдөө Аа. За. Үдшийг сайхан өнгөрөөгөөрэй. Сайн сайхныг хүсье. Сайхан амраарай. За, баярлалаа. Баярлалаа, баяртай.